За сайн бацхан уу? За оройминд. Оройминд нилээ орой. Лайв хийх гэж байна. За залтаа нууд нь ороод ирээрэй. Нилээ орой. Лайв хийх гэж байна. За залтаа нууд нь ороод ирээрэй. За энэ удаа нөө нэг урилгын одоо сезон эхэлж байна. За урилгаа монголчууд маань монгол руу явуулж эхэллээ. Тийм болохоор та хэдтэй урилгыг хэрхэн яаж бүрдүүлэх тухай зааврыг тайтай хэлж өгч байна. Тийм. Магадгүй орчуулагчгүй байгаа хүмүүс бол өөрсдөө бүгдлэх болно тийм ээ. Тийм. За тэгээд одоо ахнараа, дүүнараа, ээж аваагаа энэ сайхан зуны сайхан цагт чехэд авцраад бас урилгаар авчирч байгаа хүмүүс сайхан болвол энэ позвани гэж хэлдэг шүү дээ тийм ээ. Урилгыг позвани гэж хэлдэг. За энэ урилгыг хэрхэн бүгдлэх тухай, урилга авахд юу юу хэрэгтэй байдаг тухай тайтай ярих гэж байна. За ажил төрлөнд сайн бүтэмжтэй байгаа үстэй таид манд. Таидэр манд сонь сайхан юу байна? За тий. За бүгд явагдсан болохоор гал тогоон баг лайв хийхээр. Өдөр ерөөсө завхдаггүй ойр дээр аюу хажилтай. Тий тэгэл их ч надаа байж энэ да. За хэдэн хүн цуглуулчих? За 18 хүн байна. Болж байна. Арай минь дээ, арай минь дээ. За. За зуны сайхан цаг ирж байна. Европод бол үнэхээр одоо зуны сайхан цагт аялах бол үнэхээр нэг тохиромжтой. Үзэж харах юм аягүй их. Тэ Чехийн урилгаар бол Шенгений орнуудыг үзэх бүрэн боломжтой гэдэг тийм ээ. За урилга бол ерөнхийдөө нэгээс 3 сарын хугацаатай дээдлэл нь өгдөгөө. За маш олон хүмүүсийн асуултанд юу гэж хариулах гэж байна гэхээр урилгыг сонгож болох уу гэж асууж ирсэн. Тэгэхээр урилга бол сонгогдох боломжгүй. Гэхдээ эрүүл мэндийн шалтгаанаар юм уу, урилгаар ирсэн хүмүүс янз бүрийн шалтгаанаар эмнэлэг тэмдэх юм уу, янз бүрийн асуудал гараад эмчилүүлэх шаардлагатай болох юм бол онцгой байдлаар 1 юм уу 2 сараар эмчийн магадлагаар бол сунгах бол боломж бол байдаг. Түүнээс биш ерөөсөө урилгаар ирсэн хүн бол олон удаан хугацааны лохо добе побит гэж ярьдагсан бид нар тийм удаан хугацааны 9-р шангийн виз даруулах юм уу, эсвэл одоо урилгын визийг ямар нэг ажлын визээр юм уу хоёрдны визээр сунгах ямар ч боломж байдаггүй. За энэ бол ойлгомжтой ах тийм ээ. За за гочлоо олчлаа. Тайл минь харьцангуй гэртэ ихэнх нь байгаа ах гэж бодоод байгаа шүү дээ тийм. Тэгээд чинь унтахаас өмнө амархаас өмнө тайд дээ урилгын тухай жоохон ярьж өгье гэж бодлоо. За урилгын насны хүмүүс бол ямар ч насны хүн байж болно. Төрөл хамаатан садан аав ээж эштүүгээ өрж бол бүрэн боломжтой. За чехэд ирээд ажил хийж байгаа бол та чехэд ирээд визтэй бол, чехэд ирээд банкны данстай бол, чехэд ирээд ажиллаж амьдарч байгаа гэрийн хаягтай бол та урилга явуулах бүрэн боломжтой. За за урилга гаргахад юу юу хэрэгтэй байдаг юм бэ? Урилга гаргахад бол үндсэндээ та банкны хуулга хэрэгтэй. За банк бол нэг том хүнд бол үндсэндээ том хүнч вэ, хүүхэдч вэ, ерөнхийдөө нэг 120 мянган крон байршуулах юм бол та урилга гаргаж бүрэн бас боломжтой байдгаа. Тийм болохоор банкндаа дансныхаа хуулгыг сүүлийн 3 сарын хуулгыг та хэд маань гарах одоо банкнаас аваад жинхэнэ оригинал нь банкныхаа хуулгыг та Цизинецкий полиция гэж үүдэх тийм урилгын цагдаа гэж манай ахын ирэлдэг тэр цагдаа дээр аваач чигнө. Урилга бол ОМПЭГ буюу дотоод ядлын яамны цагдаад бол ерөөсөө хамааралгүй. Тий, тэрийг бол мэдж байгаа бах тийм. Арай өөр цагдаа дээр очихдаг шүү. Бид нар одоо яан картны цагдаа дээр бол урилгын талаар очихгүй нь шүү дээ. Тийм ээ. За. За тэгэхээр урилга гаргаж байгаа хүн үндсэндээ юу бүрдүүлэх үү гэхлээр тухайн хүний одоо гадаад паспортыг үндэслэж гадаад паспорт авсан байх хэвээр. За тэгээд чекэд байгаа хүн нь урилга гаргаж байгаа бол та банкны хуулгаар бүрдүүлэх нь байна. Хоёрдугаар байрны бишгээ бүрдүүлэх нь байна. Тухайн ирж байгаа Монголоос ирж байгаа хүнээ хаана ямар хугацаатай байранд байлах гэдэг тэр тодорхойлцал хэрэгтэй. За тэгэхээр байрны эзнээсээ юм уу? Хэрвээ зочид буудал байлгана гэх юм бол зочид буудлын бичиг хэрэгтэй. Тэгээд контакт зочид буудал тийм ээ. Тэгээд одоо энэ урилгын зөвшөөрөл чинь хэрэгтэй болно.
За ийм үндсэндээ нэг тийм хүндрэлтэй юм бол гайгүй. А банкны хуулахтай, банкнда мөнгөтэй байгаа улсууд бол юу ч асуудалгүй. А юу хэрвээ та банкнда ямарваа нэг өр зээлтэй, экзекутортэй ч юм уу банкнда одоо 120 мянган цас байршуулах боломжгүй хүнд бол урилга гаргах бол аюу хэцүү. Тэр бол бараг боломжгүй. А түүнд орвол та банкны асуудлын цэгцтэй байгаа хүнээ гуйгаад хамаатан садангаа авчруулах тийм арга шийдсэн дээрээ. Тийм ээ. За. За, тэгэхээр урилга гаргахад бол үндсэндээ энэ маягтаа аваад дээр нь одоо 300 крон бүртгүүлээд өгч болтгоо. 300 кроны одоо марк худалдаж аваад очих юм аа. Өргөдлөө өгсөний дараа 7 хоногийн дараа ирж одоо урилга авч бүрэн боломжтой. За, тэгээ урилга авлаа. 3 сарын хэрвээ урилга гарах юм бол 3 сарын даатгалыг хийлгээд тийм ээ. За, даатгалыг бол угаасаа эгчтэй хамтарч болно. Тэгэх юм бол эгч нь Монголд байгаа хүнд нь шууд Монголоос нөгөөлөх боломжтой. Урилгын даатгал бол хийж байгаа. 3 сарын даатгал 2250 кроноор хийж байгаа. Даатгалын мөнгийг бол Монгол дансаар хийсэн ч болно. Эсвэл одоо энэ чекэд урьж байгаа хүн чекийн дансаар хийлгэсэн ч болно. Тий. За. За, өөр юу хэрэгтэй вэ гэхэлэр байрны бичиг гэсэн тий би түрүүн байрны бичигээ бол байрны эзэнтэйгээ тохироод одоо 2 сар юм уу 3 сараар юм уу 1 сараар гацрах гэж байгаа юм. Тэгээ заавал байрны бичиг хийлгээ түүнийгээ нотариудаар батлуулнаа. Хэрвээ байрны эзэн нотариудаар батлуулаагүй байх юм бол электрон одоо жишээлбэл танай хотод танай байрны эзэн амьдрахгүй бол электрон гар үсгээр байрныхаа бичгийг баталгаажуулсан байж болно. Электрон дискийн подпис хийсэн байвал заавал шууд гар нотруудаа батлуулах шаардлагагүй. Өшөөдний аверины лисино гэж хэлээрээ. Тэгэх юм бол байрны бичгээ баталгаатай байх нь гэсэн үг. За, урилгыг бол бичлэн чи ер нь миний бодлоор бол урилгыг бол ер нь үндсэндээ урилгын цагдаа дээр очоод яг биеэрээ энэ анкетыг бүүүлсэн хамаагүй дээр байдаг. Биеэрээ бүүүлсэн дээр байдаг. Буруу зүрх ойлгоогүй юм байх юм бол газар дээр нь засуулаад ингээд буцаад өгсөн дээр байдаг. А ер нь бол энэ анкетыг өшөө бас онлайн хэлбэрээр бас бүгэлж бас болтгоо. За, онлайнаар бүгэлэхлээр та нарт нэг код ирдэг. Тэр кодоо цагдаа дээр очоод очихлээр та нарын нөгөө нэг онлайнэр бүгэлсэн бүх анкетууд чинь бэлэн ингэ шигдээд гараад ирдик. Тэрийг чинь хэрлээд цагдаа танарт өгдөг гэсэн үг. Тий. Тэгэхээр яг хөө тэрэн дээр бас жоохон буруу зүрх бүгэлсэн юм их гардаг учраас миний бодлоор та хэд маань цагдаа дээр бол ерөөс ямар ч очиргүй байдаг. Дандаагүй их цөөхөн гадаад иргэдтэй газрууд бол аюул хүн цөөхөн байдаг учраас та хэд маань өөртөө очиод улаан паспортаа барьж очиод цаад хүнийхээ улаан паспортны зургийг авч очиод ингээд юм урилга бичсэн дээр шүү. За, урилга бичгэд юу анхаарах вэ? За, энэ позвоны гэдэг чинь үндсэндээ ийм цаанаас ийм кодлсон ийм үнэ цаас байдаг, 300 кроны үнэ цаас байдаг. За, тэгээ энэ дээрээ пшемени гэдэг хамгийн ихэнд нь сур нам гэж байгаа бол та овгоо бичнэ. Тухайн хүнийхээ овгийг бичнэ. Өөрийнхөө урьж байгаа хүний овгийг бичнэ. Звоче физическая особа гэдэг нь урьж байгаа хүний биш, урьж байгаа хүнийхээ нэрийг бичнэ. За, би жишээлбэл эгчээгээ урих гэж байгаа бол би өөрийнхөө овг нэрийг бичнэ гэсэн үг. За, тэгэхээр онлайнаар бичиж байгаа юм дээр англиар бичээтэй байдаг учраас одоо жишээлбэл сүр намэ гэдэг ч юм уу тий, одоо тийм бичсэн байх шүү дээ. Тэгэх юм бол би яг жишээл гонгорч өгч бичсэн байх шүү дээ. Эхлээд гонгорч фирс намэ гэдэг дээр нэрээ бичнэ гэсэн үг тийм ээ. За, би энэ дээр жишээлбэл тайд маань бичээд харуулчих нэг юм аягтан дээр гонгорч оюун цэцэг тийм ээ. Оюун цэцэг. За, би тайд та одоо өөрийг харуулахгүй бичиж байгаа юм харуулнаа та нартаа. За, хамгийн ихэн дээр гонгорч оюун цэцэг гүшнэ. За, хамгийн дээр нь байгаа маягтэн дээр чагтлнаа. За, энэ юу гэж байгаа юм гэхлээр ирж байгаа хүнээ бүх одоо санхүүгийн асуудлыг би даана гэсэн тэмдэглэлээ хийж гэнэ гэсэн үг. Урьж байгаа хүнээ бүгдийн даана гэсэн тэмдэглэлээ хийж гэнэ гэсэн үг шүү. За, тэгэнгүүтээ овг нэрээ бичлээ. За, дараагийн баган дээр даатам наруузиний буюу төрсөн он сараа
бичнэ. За энэ дээр бүгдээрээ төрсөн онсараа бичнэ. За жишээлбэл гэж байгаа нь те бид бол 5 сарын 7 төсөө 1960. За жишээлбэл би одоо онсараа бол 68 гэдэг юм жишээл ингээ бичиж л да. Би яг үнээр нь бол энэ дээр би өөр их нэг мэдээж мэдээллийг бичихгүй тийм ээ. За ингээд онсараа бичи. Эхлээд заавал өдрөө бичээрэй. Энэ дээр заавал өдрөө. Энэ дээр заавал сараа. Хоёр дахь нь а гурав дахь нь оноо бичнэ. Өдөр, сар, оноо бичнэ. За дараа. За энэ дээр юу гэж ийнэ гэхээр концовка роднович сла гэж байгаа юм тийм ээ. Концовка роднович сла. За энэ юу гэж ийнэ гэхээр чиний роднович слогийн сүүлийн дөрвөн тоог бичнэ гэсэн үг. Роднович сло болохоор бидний энэ ягаан картон дээр голцоо энэ хуч чулт нь бол энэ ард байж байгаа гэхдээ ягаан картны ард бичээтэй байдаг тийм ээ. Ягаан картны ард бичээтэй. А хэрвээ ийм ягаан карт байх дээр чинь юм уу? Замсааны картон дээр чинь бичигдээгүй байх юм бол та хэд маа нөгөө цаасаар Роднович сло өгсөн байх юм бол хамгийн сүүлийн дөрвөн тоог нь энэ дээр бичээрэй. За жишээлбэл 7147 ч гэдэг юм уу? 7140 ч гэдэг юм. Эн дээр ямар ч 001 мими гэдэр гэж бичихгүй шүү. Энэ яхаггүй цаана шалгалтч байдаг. Тэгээ тийм учраас Роднич слогийнхоо сүлийн дөрвөн тоог Чехийн бүртгэлийн дугаарын сүлийн дөрвөн тоог бичнэ гэсэн үг шүү. За, Pohlavi Sex гэдэг дээр нь болохоор одоо эрэгтэй хүн бол эрэгтэй мууш, а эрэгтэй хүн бол шина гэж бичээрэй. Тэ мэ? Эрэгтэй хүн байна. Хүн бол F үсгээр бичих жишээтэй. А эсвэл ёо F гэнэ M тийм ээ? M үсгээр бичих жишээтэй тийм ээ? Ингээд бичээрэй даамар. Эмхтэй хүн бол шээ гэж чинь тийм ээ? За, за энэ хамгийн гол нь их чухал юм билээ шүү. Тийм энэ дэр концовка Роднович сла гэж байгаа шүү. За ёо. Сертификат номер номер гэж чинь тийм ээ? За энийгээ та нар манд их зүг бичээрэй. Чехийн бүртгэлийн дугаарын сүлийн сер дугаар сүлийн дөрвөн тоо гэсэн үг шүү. За. За дааш цааш явъя. За место нарошня гэдэг дээр нь энэ тухайн урьж байгаа хүний төрсэн газраа бичнэ. За жишээлбэл би Улаанбаатар хотод төрсөн учраас Улаанбаатар гэж бичлээ. Улаанбаатар гэж бичнэ. Би Улаанбаатар төрсөн учраас Улаанбаатар гэж бичнэ. За статны прислушности гэдэг чинь ямар улсын иргэн бэ гэж юм тийм ээ. За MNJ. За Монгол гэдгийг заавал кодороо дотоод явдлын яамны бүх мэдээлэл дээр бид нар MNJ гэсэн бич. Монгол гэж бичихгүй, MGL гэж бичих шүү. MNJ гэж бичнэ, тийм ээ. За, за энэ дээр юу гэж байна? Доклад дотошности, тийм ээ. Бичиг баримтны дугаараа бичнэ үү гэж байна. За, тэгэхээр бид нар энэ дээр гадаа пассан хүртэл хаан дугаарыг бичнэ. Э жишээлбэл 182222 ч гэдэг юм уу, тийм ээ. Гадаад паспорт дугаараа бичнэ. Гадаад пасс. Гадаад пасс. Гадаад пасс номерыг бичнэ. За, энэ дээр болохоор телефон, за мэдээч хэрэг, за миний дугаар жишээлбэл 732 616 244 энэ миний дугаар байх жишээтэй. Та нар маань ямар утасны дугаар хэрэгэлдэгэ энэ дээрээ бичнэ. Телефон гэж аа. Телефон. Ямар дугаар бичгийгэ эн дээр бичнэ. Утас. За утасаа бичнэ гэсэн үг. Утас. За. За тэнгүүтээ место адрес место побытов чер. За энэ дээр болохоор чехэд байгаа хаяга бичнэ. За эхлээд хотынхаа нэрийг бичнэ. За манайх жишээлбэл Кутна хороо. Кутна хороо. Кутна хороо тийм ээ, Кутна хороо. За энэ дээр нь болохоор гудамжаа бичнэ, үйлцээ гэж чинь тийм ээ. За энэ дээр одоо жишээлбэл Островскач гэдэг юм, Островскач гэдэг юм уу тийм ээ, Островскач гэдэг юм уу тийм ээ. За, за энэ дээрээ болохоор тоогоо бичээрэй. Хизээч энэ гудамжныхаа хажууд тоо бичээрэй. Тоог энэ тусанд хажууд нь бичдэг шүү, энэ колонк дээр. За, Островска жишээлбэл 48 тийм ээ. За гудамжин тоо. За дараагийн баган дээр болохоор хэд хоногт урьж байгаагаа энэ дээр бичнэ. За дээд нь 90 хоног байдаг учраас 90 гэж бичнэ. Тэ? Дээд нь 90 хоног. За хэрвээ та 60 хоног байвал 60-аар 30 хоног бол 30 гэж бичнэ. Урьж байгаа хоног тоогоо бичнэ. Урилгын хоног. Урилгын хугацаа.
энэ дээр бичнэ. Урилгын хугацаа. За. За энэ дээр болохоор хэднээс хэдний хооронд урьж байгаагаа бичнэ. За жишээлбэл 25.05.2022 оноос 3 сарын хугацаа гэдэг чинь 25.08.2022 гэж ингэж бичнэ. Хугацаагаа бичнэ гэсэн тийм. Энэ баг нь чинь тэр аяараа урилгын хугацаа бичих хугацаа. Тийм байгаа биз? За, за цаашаа явъя. За звана особа гэдэг чинь одоо жинхэнэ өригдэж ирж байгаа хүний тухай мэдээллийг одоо бичнэ. За, энэ дээрэ болохоор за жишээлбэл сосор барам гам болт гэх мэтлэн. За энэ би бол дандаа санаанд зүгээр зохиож бичиж байгаа шүү хүмүүсийг сосор барам нэр нь гам болт тийм ээ. За тэр хүний төрсэн он сарыг бичнэ. За жишээлбэл 1959 оны юм чинь. За доор нь за а тий үргэлжлүүлээд Приблюшенский стах гэдэг дээр нь болохлээр энэ хүн танд ямар хамааралтай юм бэ? Тийм ээ. За жишээлбэл братер ах бол ах тий? Тий? Братер ах ч юм уу. За эсвэл отец ч гэдэг юм уу тий? Аав ч гэдэг юм уу жишээлбэл ямар ч хэлбэр байж болно. Ямар хамаарал гэдэг юм бичнэ. За энэ дээр нь тэр хүн эрэгтэй хүн юу эмэгтэй хүн гээ мэдээж эрэгтэй бол мууш. А эмэгтэй бол жана гэж бичнэ. Секс гэдэг дээр нь. За юу. За цаашаа явах хэрэгээ. Төрсөн он сарын бичнэ. Тухайн өригдөж байгаа хүний төрсөн газрыг бичнэ. Мист оруулж нэгж штэ тийм ээ. За энэ жишээлбэл ар хангай хүн гэж бичиж жишээлбэл тийм ээ. Ар хангай. За. За мэдээж хэрэг MNJ бас ялгаагүй Монгол улсын тийм ээ. За энэ дээр нь өригдөж байгаа хүний гадаад паспортын номерыг бичнэ. Е гэд муу ялгаагүй 12896 ч гэдэг юм тий 59 ч гэдэг юм. Гадаад паспорт угаар. За энэ дээр нь болохоор урьж байгаа хүнийг урилгын код 03 гэж бичээрэй энэ дээр. Үчил цэстэй аялал гэсэн үг шүү. 03 гэж бичээрэй. Энэ их чухал шүү. За тэнгуүтээ энэ урьдж байгаа хүний Монгол гэрийн хаягийг одоо энэ дээр бичнэ. MNJ тийм ээ. За хот энэ хүн ар хангай амчин. За жишээлбэл цэцэрлэг тийм ээ. Цэцэрлэг. Одоо тэр хүний Монгол гэрийн хаягийг бичнэ гэсэн үг ба шүү дээ тийм ээ. Цэцэрлэг. Цэцэрлэг. За энэ дөр гудамжинд нь жишээлбэл за одоо юу ч юм модны модны гурав ч гэдэг юм уу жишээлбэл тийм ээ. Би энэ дээр зүгээр зохиож бичиж байгаа болохоор энэ дээр та нар өргөдөж байгаа хүний Монгол гэрийн хаяг бичээрэй. Монгол гэрийн хаяг өргөдөж байгаа хүний Монгол гэрийн хаягийг бичээрэй. Ар хангай цэцэрлэгийн модны гурав жишээлбэл тийм ээ. За. За хэрвээ ямарваа нэг хүүхэд дагаж байгаа бол энэ дээр нь хүүхдүүдийнхээ бүх мэдээллийг бичнэ. Жишээлбэл 15 хүрээгүй насны гэж байгаа шүү энэ. 15 нас хүрээгүй хүүхдүүдийг энэ дээр бичнэ. За жишээлбэл нэг охинтой ирж байгаа бол эмэгтэй хүүхэд шинэ тийм ээ. Төрсөн он сар өдрийн жишээлбэл 07.01.2000 жишээлбэл тэгээд энэ дээр нөөг нэрийг бичнэ. За жишээлбэл ариуна. Сосор ч гэдэг юм а тий. Овог нэрийг бичээд ингээд хідэн хүн дагаж ирж байгааг энэ дээр бичнэ. За. Адрес бобитавани званы особый вчер. За тэгэхээр одоо энэ урилга явуулж байгаа хүнийхээ одоо жишээлбэл миний овог нэрээр явуулж байна тий. Тэгэхээр энэ хүний дотор байрны хаягийг энэ дээр бичнэ. За жишээлбэл би Бенишова. Вообще юу гэвэл Островска. Островска. Островска жишээлбэл те 48 байх жишээтэй. Битабацил ой хөлөч хараа битабацил. Оо солирч энэ худлаа биччихлээ шүү чинь. Островска биш шүү. Аа битабацил гэдэг нь оюун цэцгээ бичгэн тийм ээ. Өөрийнхөө овог нэрийг бичгэн. Гонгорч оюун цэцэг гэж бичгэн. Тийм ээ. Би өөрийнхөө нэрийг бичгэн оюун цэцэг. Оюун цэцэг гэд
Оюун цэцэг гээд Кутна хороо гээд жишээлбэл тийм ээ. Дээр Кутна хороо гээд хотоо бичээд Кутна хороо гэж бичээд ан дээр нь өсө гудамжтайгаа нэрийг бичсэн жишээлбэл Островска. Островска гэж бичээд за энэ дээр юу гэж бичих вүдлэр чи хэрвээ түрээсийн байранд амьдарч байгаа бол Наймцэ гэж бичнэ. Хэрвээ чи байрны эзэн бол Майтл гэж цэглэнэ. Хэрвээ дотор байранд байгаа бол Обитвач зэрэжний гэвэл энэ дээр цэглэр. За юу? За. За ингээд яг энэ байдлаар ингээд нэг хуудсыг бүгэлжлээ шүү дээ, тийм ээ хэдүүлээ. Урилгын энэ бүх маягт ингээд бүгэлжлөө. За одоо тэгэнгүүтээ нөгөө талтан бас мөн ялгаагүй яг энийг хуулаад итэ талтан бичнэ. Яг адилхан бичнэ шүү. Энийг хуулаад энд иш нь бичнэ. Энэ талаа яг адилхан иш нь хуулаад бичээрэй. Нэг үсэг ч гэсэн буруу бичиж болохгүй шүү. Нэг тоо ч гэсэн засаж бичиж болохгүй. Тэгэхээр ямар ч алдаагүйгээр бичихийг шаарддаг. За юу? Ямар ч алдаагүйгээр бичихийг шаарддаг. За тэгэхээр энэ дээдгч агтаа битгий мартаарай, энэ доодгч агтаа битгий мартаараа. Одоо ийм засвар масвар ерөөсөө хийж болохгүй, тийм ээ? Тэгээ он сар өдрөө овг нэрээ үг үсгээ сайн шалгаад яг улаан паспортныхан дагуу бүгдийг бичээрэй та хэд маань. За тэгэнгүүтээ нөгөө хуудсан дээр нь нөгөө тал дээр нь болох дээр мисто гэдэг дээр нь жишээлбэл Кутна хороо. А тэгээд жишээл өнөөдөр 11/05/2022 тийм ээ? За тэгээ энэ дээр нь жишээл гар үсгээ. За ингээл болоо. За энэ дээр нь мөн адилхан яг адилхан дуурайж өчтдөг учраас Кутна хороо. Датум 11/05/2022 гээд энэ дээр нь гар үсгээ болно. Яг ижилхэн гэж бүгэлнэ. За ингээд бэлэн болсон маягтаа, ингээд бэлэн болсон маягтаа өгтөө 300 кроныхоо марктаа цуг өгнө. За ойлгомжтой юм аа. Ингээд бэлэн болсон маягтаа 300 кронтойгоо өгнө. За тэгээд 7 хоногийн дараа ирээд аваараа гэдэг юм. Тийм тэгэхээр 7 хоногийн дараа Монгол руу явах гэж байгаа хүмүүс судалж байгаа энэ урилгаа өгөөд явуулаарай. За юу. За тэгээд даатгалыг хийлгэнэ. 3 сарынхаа даатгалыг хийлгэрээ. Тийм. Энэ дээр юу анхаарах уу гэхэлээр энэ бүгэлж авахад хэд хоногийн хугацаатай ирэх гэж байгаагаа их зөв бүгэлгтээ энэ он сар өдрүүдэд хэднээс хэдний хооронд ирэх гэж байгаа он саруудаа их зөв бүгдээрээ утасныхаа номерыг их зөв бүгдээрээ яагаад гэвэл чамруу залгаж магадгүй. А тэгээд энэ родны числогоо их анхаараарай. Энэ их анхаарах асуудал шүү. Родны числоо Чехийн бүртгэлийн дугаарын сүүлийн 4 тоо шүү. Сүүлийнхэн 4 тоо. За юу. Энэ бол ямар ч хэлж болох таны тоо хэд вэ хамаагүй. Энэ би дандаа зохиож бичиж байгаа учраас энийг та хэд та харуулах гэж ингэж бичиж байгаа учраас ингэж бичнэ. За. За тэгээд урилгаар ирэх гэж байгаа хүмүүс маань үндсэндээ Монголд бол корон болных олдохгүй бах. А миний бодлоор бол Европа ирээд Еврого энэ солиулсан хамаагүй дээр байх. Га. Тийм ээ. За, Еврого солиулсан хамаагүй дээр Монгол ч короныг олдохгүй мэдэр штэ. Тий. Тэгтийн болохоор ирээд аялалт хэрэглэх мөнгөө бол Монгол төгрөгөө тайд маань евро болгоод авчирсан дээр доллар бол хэрэггүй. Евро болгоод тэгээ энд ирээд еврого корон болгож солиулаад ашигланаа. Хэрвээ шингэний орнуудаар аялахаар бол мэдээж хэрэг евро мөч хэрэгтэй болно. Эсвэл бүр банкнаад картандаа мөнгөнүүдээ хийгээд ингээд картаар төлөд явах хэрэг боломжтой шүү дээ. Тий. Тий. За. За. Таид маань 50 хэдүүлээ үзчихин те. За тэгээд үнсэж амжаа хүн бол дараа нь таид маань үзээрэй. YouTube руугаа би одоо ингэ оруулчихъя. Тэг тийм ээ. Та бүгэлчээ зургийг нь тавьчих болох уу гинэ. За яг энэ боломжтой. Зургийг ингээ би тавиад таид та коммент хэсэг дээр тавьчих заа гэж чинь. Тэг таид маань үзээрэй. Тэг. За тийм. Тэгээд ажлын гэрээ гаргаж байгаа юу гинэ. Үгүй эх шинэл гэрээ гаргахгүй байгаа. Тийм. Сайн байна уу? Гэж бай. За сайн сайн сайн. Рамэнд ажлын гэрээ гаргаж байгаа юу? Гэрүүлийн хүмүүст гинэ. Үгүй байгаа. За Чехийн ногоон пасыг албан ёсоор сольж байгаа мó мэдээлэл байна уу? Ногоон пасыг сольж байгаа гэж сонссон. Тэгтээ яг
би чилж уулах чинь ашиж болов асууж үзээгүй байна. Тэрийг бол мэдгүй байна очиж яг тухайн байгууллагатаа л очиад асуу гараа тэнд хамгийн зөв мэдээлэл авах штэ тийм ээ мэдв. Тий. Сайн нэгчүү заавал сар бүрийн орлоготой байж байж урилгаа өхөө. Гэртээ суугаад ээжүүд багахан хүүхдийн мөнгөний орлоготой бол урилга биш ч өгч болох уу? Хамгийн гол нь юу штэ урилга чи ерөөсөө банкнда л дансанда аягүй сайн мөнгөтэй байх хэвээр. Тий. А банкныхан хуулгыг аваад очиход та гэртээ сууж гин үү? Эсвэл одоо орлого бага байна уу гэдэг нь хамаагүй. Хамгийн гол нь тэний авсарч байгаа хүнээ байртай байлгав. Авсарч байгаа хүнээ хангалттай мөнгө төргийн даан. Ягаад гэвэл энэ урилганы хамгийн дээр нь бүх зардлыг би дааж чаднаа гэдэг ингээд чагтлцдаг шүү бид нар. Тэр тийм ээ. Тийм бол тэгэхээр тодорхой хэмжээний мөнгөтэй ухраас би тэр хүнээ авсарч байгаамаа гэж ингэж нотлох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд зөвшөөрөгдсөөр 7 хоногийн дараа хариу бичлэгээ авдирдаг шүү дээ. Урилгын эзэн бол них утдггүй ээ. За. За тийм сонитой баярлаа гинэ. Ааха. Заав саргуулийн орлого ер нь сүүлийн 6 сарын сүүлийн 3 сарын цалингийн тодорхойлолт ёо банкны хуулга хэрэгтэй гэдэг байхгүй. Тэр банкны хуулганда хамгийн гол мөнгөтэй байх хэрэгтэй. За. Тий. Тий. За за. За тэгээ та хэд маань Монголоос хайртай хүмүүсээ авсрагч байгаа бол Монголоос бас Европыг үзүүлэх гэсэн ийм зорилготой хүмүүс байгаа бол таид маань энэ анкет бүгд нэг тийм хүнд биш тий. Таид маань бас асуух юм байвал асууныз анкета бүгдлэгтээ мэдгүй юм байвал асууж болно шүү дээ. Тэгшин тэгээд зав байвал таид та хариулж өгнө. За Родни Чслова хэрвээ аваагүй байх юм бол урилган дээр одоо энэ код энэ чинь заавал нөгөө бичигддэг болох теэр Родни Чслова сүүлийн 4 тоо бичигддэг учраас таид маань эртхэн цагдаад Родни Чслова авъя гэсэн хүсэлтэ гаргаарай. Родни Чслова цагдаагаас авахд бол ерөнхийдөө бол нэг 2 сар бол дээдлэн 2 сар хүлээдэг. Тэр ямарваа нэг овгнэр буруу бичигдснээс ч юм уу эсвэл нэг ганц үсэг зүрснээс хүртэл болж Родни Чслова их удааш асуудлууд их гардаг. Родни Чслова байхгүй банкнаас зээл авах хүртэл бүр айгүй боломжгүй байдаг. Тэг тийм учраас таид маань одоо ирээд бас цохимжийн хугацаа болсон болвол Родни Чслова хурдан аваарэ. Тэг цагдаадаа хүсэлтэ гаргаарэ. Тэг. За, тэтгэврийн даатгал юу болсон бол нэ? Сургахгүй байна уу? За, энэ хин наттай орж ирэй гэдэг хүсэлт өгөөд байна. Харъя. Хоёбаатар Батуулд гэнэ үү? За.
Доо байх.